Зочин аймаг чимс хоёр зочинтойгоо хамгийн сүүлийн даалгавраа билүүлэхэд билүү болсон байна. Энэ юу вэ гэдгийг та бүхэн мар гадарлаж байгаа хөөх тий. Гарныхаа мэдрэмжийг ашиглаад бидний өгч байгаа даалгаврыг оновчтой нэрлэх ёстой. Эхний зочин ялалт маань яг энэ амтам амтам байвал өөртөө нэрээ sorry болоо болсон шүү. Ой им том дэвлэлттэй байхгүй шүү заяа. Очоо чи би яа зөгч могч юу. Аваа шидч юу гэдэг. Тэгээ хоёул хамт зогсож байна. Би бүр ингэдэж шүү манай цуслан мослон дээр ингээд нөгөө хэрэх юм хэрэх ороод ирчихдээ шүү. Тэгэхээр эхнэрээ алуулдаа шүү. Эхнэрийгээ дууддаг байж юу. За ямар ч гэсэн эхний даалгаврыг ялт гүйцэтгэх нь нэг хүн гурван эд зүйлийг таних ёстой. Энэ дотор гэхдээ юу байгааг манай найруулагч багийнхаа л мэдчихэж байгаа. За, эргээ харъя. Эргээ тойло харахгүй, гурлаа харахгүй байж. Эхний энэ үнэ харуулчих би өөрөө харах гэдэг. Яг хоо чим пүүч карч болж тэлж өгөхгүй л бол тэ. Юу яг л харч байгаа. За, эхний даалгавар ял. Яана. Энийд үнэн яриад өгнө хотлох яриад тэр. За, эхний даалгавар явсан. Яа, нэр амт юм шүү дээ. Мэдхгүй байна. Зур зур, за, гараа хийчих. Явсан. Явчихсан таах шүү дээ. За, за, амт байж болоо хазахгүй шүү дээ. Мэдхгүй байна. Хазахгүй л гэдэг. За, хазахгүй л гэдэг. Араач хүнийг бас. Урхив байж байгаа. Йоо. За, чихмэл байх шиг байна тий. Мэдхгүй байна. Харин тийм юм шиг байна. Дуурахгүй л байх тий одоо хүртэл. Харин тий баяранда байгаад байгаа гэдэг юм шиг байна. Ваа, нэрэт тий штэ. Баяранда байгаад байгаа гэдэг юм шиг. Юу байна? Тий цаван ингээлсэн чинь нэг сэжигтэй санагд авчих. Хуцаа явж байгаа. Юу? Нэг даалгавар дээр хуцаа явж байгаа. Тийм үү? Йой. Хайгуул гэдэг одоо хүртэл дуурсангүй хөдөлсөн шүү дээ. Хоёр гараа барьж байгаа. Яаж ч хатчих. Танаас дахиад нэг юм мэдрэгдээ. Йой. Я та бодёо үгүй ээ. Ирвэхэ биш. А? Ирвэхэ биш. Уу харин юу юм бэ? Яа тийм үстэ би яг бүр мэдсэн юм аа. Чихмэл байна шүү дээ. А юу юм юу та гараа. Юу нэг чихмэл. А ото зэрэг авчихсан. За ото хоёр гараа үүсгэв. Яа мусны ямар юу мэдрэгдээ сая юу. Хэрмэр юм юм. Оо, байна үү? Яг үү. Тэ, угаасаа амтан байвал өсөрч үү. Зохчих байгаад зохлах та. Тэ, амар юу гэсэн юм аа сая. За, ял тэхнийхээ даалгавраа явуулчихлаа бид нэс баяр үү. Бид нь хоёр дахь даалгаврыг авчирч өгнө. Цаашаа. Путкинд өдөр таа. Харахгүй. Тэгээд яаж харахгүй багш юу? Юу юм бэ нөө? Аа, юу юм бэ? Сайн уу? Яг ингээ ихнийх нь нэг гүнд хуржсэн чинь эндээс толгой нь орж иж хурж байгаа. Тэр нөө айц уунд аргал хэвчих гэж байна. Заваа юм боллоо. Нэг амар юу багхгүй. Яг тийм зэрэг айц стомо. Яа. Энэ ихтэй төрөн бас тэгжсэн шүү дээ. Тэгээд мэдээгүй би хараагүй шүү дээ. Би хараагүй. Чи яг мэдхгүй байна. Мэдхгүй байгаа байхгүй. Яа. За яасан амжилт хүсье ялтад хоёр дахь даалгавар. Хада одоо амт байхгүй л гэдэг юм шиг мэдхгүй. Гурал гурал юм уу?
Гүй юм шиг байна. Гүй юм шиг байна. Тий. А. Хашиг байна. Хашиг байна. Хашиг байна. Хашиг байна. Аа, юу юм бэ? Юу? Мэдгүй ээ. За хурал юм шиг байна. Хурал аа? Тий. Нарч хурал юм шиг. Наач. Өөртөө и дуртай л та. Тий. Гар ариут гэж аваад өгөөч тэхөө. За хоёр дахь алгуур дээрээ бүдэрлээ. Оо бүдэрлээч. Энэ айгүй мохоц зингэлмээ цагаан. За амгийн сүүлийн даалгаврыг одоо хамт гүйцэтгэн. Тий чи яг киноныхаа дүр дэрсэн юм. Алгад чи алтгаар хүн алгад чи. Гинхи чи ингээд хараасан. Алгад амжилт чи амгийн сүүлийн даалгавар ирж байна. Аа тэгтээ уугна. Оо ингээ ороод байгаа юм. Явса, гурд таалуу. Хоёр гараар ангиулж өгөрөм шүү. Гэхдээ нэг гар татаж авахуд амархан байна. Хоёр гар очоод гацчих юм даа. Хазуу ч мазуу л яа нэг. Юу юм бэ? Аа тав байна тий. Яа, та бол энэ яг бас нэг за нэг үгүй хамгийн сүүлд амт амтны байна. Яа дэмо. Пинг ингсэн бол ирэхгүй байсан шүү дээ. Оо. Оо. Оо, шавар юм шүү. Юу? Хац хацгүй. Яг амтны юмнууд байгаа юм тий, зөөлөг гэж. Оо. А юу л штэ. А юу н? Аннас л штэ. Оо. Бай дурги. Ой. Намч нараас жоохон айцд орцсон. Тийм тэгэхээр. Тэгээд даалгын хоёрыг амжилттай гүйцэтгэсэн. Бай дурги яалтаа. Одоо бүдг хайцгнаад ялалт бүдгийг шоолж байна. Бодо олгоноо. За ингээд өнөөдрийн манай зинэд нэвтрүүлгийн түүхэнд хоёр дугаараа эмхтэй түүхэнд сүртэйг ашиглажлаа. Гэхдээ ер нь манай нэвтрүүлгийн туршид хоёр дугаараа эмхтэй зөч оролцож байгаа. Бүгдэд амжилт хүсье. Хамгийн эхний даалгавар гарэжсэн байна. Та эргэж харна уу? Гараа явуулаарай. Өө тийш харахгүй. Атла гадна айгааг өмшчихсэн. Чингнээс амт юм шүү. Тэгэл ингэн Зөөлөн. Энэ юун таглан байна? Харин тийм таглан хай юм байна те. Хай юм. Баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Хана таамирсан, би хана таамирсан. Тийм үү? Пунт гэдэг чинь хаа байхгүй юу? Өөрийг таалагсан байна, алдаа гарсан байна. Тэ мэдсэн юм шүү. За ингээд бүтгэ хоёр дахь даалгавар. Аа, үзэгчд бас таныг айлгаж байна. Яах юм бэ? Хэрэггүй. Зөвшөлт өг. Яста яах яах. Тэр дөрвөн аимшиг киног даваад гарсан юм бол энэ. Энэ ч тийм нэг үнэртэй л нөгөө. Даа, нэр шиг. За. За, эхлээд. Нэг гараа явуулах юм уу? Хоёр. Өвөн нэг. Хош байхгүй гац. Хоёр ингээд сайн хайх шүү дээ. Өтмөт юм шиг шээ. Хой, яна. Ац нэр. За, яаш. Яа, энэ хэр явах байлчлаа. За. Зүгээр. Яа, энэ ч тавхан дээр байхгүй байгаа чинь урт нэ. Сайн хайлтаа. За, байж. Дуушгүй нэ. Тавга мэдээ. Жичгийн байх гад энэ те. Тим тим шүү. Нилээ доошоо л явах юм шиг. Харин тийм ээ. Би яг өвтөн тийм юм байж. Биш юм байна. Яа.
За наач юм болстой. Ял тариугаа авч ирнэ. За сайн хурцаа. Хүчлээ. Хүнсч жагтах юм. Энэ хайр дэвсэн тий. Гүлэг аа байна. Загас магасны юм шиг арьс байна уу юу? Могоо юм шивцтэй. Гаднах арьс нэг юм бомбор бомбортой жижиг юм байна. Гэтэ тоглоом биш магадгүй тий. Аа яаж яах санаа муутай байна. За дахиад хүрлээ. За шууд зоригтой. Сүүлийн дайрт. Хариултаа хэлий. Дахин барьчих уу? За тэг. Ам хамар унаас нь хоол газар барьчихсан. За тэр энэ ингээд үргэлжлээд байна. Энэ яг могоохоо. Гэтэ тэр могоохоо. Яа. Ноо. Харин яг ингээд хийдэгсэн. Яг гадрын тийм аас тий. Мач. Хийдэг ч аас. Хэд нь хөдлөөд шнь. Яс тэр яг айхараа бүх юм хөдлөгдөв юм. Хөөс сайн хэд нь хөдлөөд шнь ингээ хараагүй. За ингээд Путкин хамгийн сүүлийн таахс тоо даалгавар одоо бидний өмнө хайрцагт ирэх ёстой. Амжилт төсөй. За даалгавар ирсэн. Таних жоохон хутлаа авчихсан шүү. Үгүй тийш хахгүй. Хахгүй хахгүй. Дахиад тавг байна. Нилийн хүнд байна. Оо за. Ууттайгаа тууж явна. Энэ цэцэг баха. Багтай цэцэг. Оо. Баяр үргэ. Энэ удаагийн дугаар олон сэмэгтэйчд ирэхийг хамгаалахад төлж чаддаг хуваартай. Ингээд танд өнөөдөр бидний зочин хамгийн чухал баярлалаа. Бүтэн нэвтрүүлгийг үзэхийг хүсвэл Late Night CGM-ийн сайтаар зочлоорой.